хүрээнд Монгол улс цахим засаглал, цахим технологи, цахим соёл шилжих зорилго зорилтуудыг төрөөс батлсан бодлогын баримтчлагуудад нэн тодорхой заасан. Та бүхний үзэл бодлоо уралдуулан хэлцүү батлсан хөгжлийн урт дунд хугацааны дөрвөн том цахим шилжилтийн хөгжлийг биелүүлэх зорилт, хийх ажил, шийдэх асуудлуудыг иж үүрэн харуулсан газрын зураг гэж хэлж болно. Энэ бол улсын хурлаас батлсан Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050 Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын 2020-ээс 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, шин сэргэлтийн бодлого, дунд хугацааны зорилтод хөтөлбөр юм аа. Хөгжлийн хөтөлбөр төрийн үйлчилгээ, үйл ажиллагаа цахимжуулах, хөдөө орон нутгийн иргэдэд харилцаа холбоо, өндөр хурдны интернет сүлжээнд холбох, цахим мэдээллийн нэгдсэн сан дэд үтцийг бүтээн хөгжүүлэхээр төлөвлөсөн. Хөгжлийн бодлого хөтөлбөр тусгаан батлуулсан зорилтуудыг хэрэгжүүлж, цахим шилжилтийг үндэсний хэмжээнд нэгдсэн бодлого удирдлага зохион байгуулалтаар хангах, эрчимжүүлэх чиг бүхий, харилцаа холбоо мэдээлэл технологийн асуудлыг эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга болох цахим хөгжил харилцаа холбооны яамыг 2022 оны 1-р сард Монгол улсын түүхэнд анх удаа байгуулсан. Цахим хөгжил харилцаа холбооны яам Монгол улсын хөгжлийн бодлого хөтөлбөрүүдэд туссан зорилго зорилтуудад нийцүүлэн цахим үндэстэн болох санаачилгыг бодит үр дүнд хүргэх үндсэн 6 зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Үүнд дижитал дэд үтсийн бэлэн байдлыг хангах, цахим засаглалыг хөгжүүлэх, мэдээллийн аюулгүй байдлыг хангах, тоон бичиг үсгийн чадвархийг дээшлүүлэх, инновац үйлдвэрлэлийг хөгжүүлэх үндэсний хөгжлийн хурдсуур байхад орчноо. 1. Дижитал дэд үтсийн бэлэн байдлыг хангах чиглэлээр. Харилцаа холбоо мэдээлэл технологийн өдрөөс өдөрт өндөр хурдтайгаар өсөн нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээнд нийцэх үйлс суур дэд үтсийн бэлэн байдлыг хангах хүрээнд дамжуулах сүлжээний багтаамжийг өсгөх, үн тарифыг бууруулах бодлого боловсруулж, сүүлийн 4 жил шат дараасаа арга хэмжээ авч ажилласны үр дүнд дамжуулах сүлжээний багтаамж 2017 онд 12.5 гигабайт байсан бол 2021 онд 2112 болж 168 дахин нэмэгдсэн. Сүлжээний хэрэглээ 3.8 гигабайт байсан бол 2021 онд 79.5 болж 20 дахин өсч, нэгж үн тариф дунджаар 39.5 мянган төгрөг болж 7.4 дахин хямдарлаа. Үнийн өсөлтийн олон тоо статистикийн дунд төдийлө харагдаж онцлогдоогүй болохоос бус интернетийн үн тариф мөн буурсан сайн мэдээ байна. Үр дүн нь тоо статистикаар хязгаарлагдахгүй амьдрад гарч байгаа бодит чанарын өөрчлөлтөөр хэмжигдэнэ. Үн буурхын хэрээр орон даяар интернет хэрэглээ өсөж байна. Олон улсын цахилгаан холбооны байгууллагаас гаргасан үзүүлэлтээр 2021 онд Монгол улсын нийт хүн амын 84% нь интернет хэрэглэдэг. Өрхийн 80% нь интернет хандалттай, 33% нь компьютертэй байна. 4G сүлжээнд хамрагдалтаар 143 орноос 146-р байрт, 3G сүлжээний хамрагдалтаар 144 орноос 14-р байранд орж байна. 2022 оны эхний хагас жилийн байдлаар харилцаа холбооны тусгай зөвшөөрөл үйлчилгээ эрхлэгч байгууллагуудад 11,915 хүн ажиллаж, үйл ажиллагааны орлого нь 909.7 тэрбум болж, өмнөх оны үеэс 19.8% төсөв төвлөрүүлсэн орлого нь 15% нэмэгдэж 151 тэрбум төгрөгт хүрлээ. Хот хоорондын шилэн кабелийн урт 40,760 км, хот доторх шилэн кабелийн урт 7,223 км-т хүрч, шилэн кабелд холбогдсон сумын тоо 227 боллоо. Интернет гарцын багтаамж 570 гигабайт болж, өмнөх оны мөн үеэс 32% нэмэгдлээ. Мөн Монгол улсаар дамжиж байгаа олон улсын интернетийн транзит урсгалын хэмжээ 2022 оны 6 сарын байдлаар 1410 гигабайт болж, өмнөх оны мөн үетэй харьцуулахад 24.1% нэмэгдсэн байна. Улсын хэмжээнд нийт 1537 байршилд 4G сүлжээний бааз станц ажиллаж, 4G сүлжээний нийт хэрэглэгчдийн тоо 2.9 сая болж, мөн өмнөх оны үетэй харьцуулахад 937%, хэрэглэгчдийн үүсгэсэн дата хэрэглээ өмнөх оны үетэй харьцуулахад 26.2% өслөө. Өнөөгийн байдлаар Монгол улсын нийт сумдын 97% буюу 326 сум шилэн кабелийн сүлжээнд холбогдсон ба үлдсэн 5 сумыг 2025 онд багтаан дотоод гадаадын их үүсвэр шилэн кабелийн сүлжээнд холбох ажлыг хийж гүйцэтгэнэ. Дараагийн шат нь томоохон багуудыг шилэн кабелийн сүлжээнд холбохоор зорж ажиллаж байна. Уг зорилтын хүрээнд 2022 онд бүх нийтийн үйлчилгээний үүргийн сангийн санхүүжилтээр
Өвөрхангай аймгийн Уян сумын жаргалан тухайг 60 км урт шилэн кабелээр холболлоо. Мөн Улаанбаатар хот болон зарим аймгийн харилцаа холбооны дэд бүтэц хүрээгүй захын гэр хорооллын 3500 өрхөт суур интернет үйлчилгээг хүргэх зорилгоор 154 км урт шилэн кабел тус тус суурилуулж өндөр хурдны өргөн зурвасын суур интернет сүлжээг байгууллаа. Мөн аслагдсан 275 багт өөр холбооны 4G сүлжээ нэвтрүүлснээр 300 мянга орчим иргэн өндөр хурдны хөдөлгөөнт интернет холбогдож мэдээлэл шуурхаа авах, аялагч амрагчид харилцаа холбооны бусад үйлчилгээг саадгүй шуурхаа авах боломжийг бүрдүүллээ. Монгол улсад хөдөлгөөнт холбооны 5 дахь үеийн технологи болох 5G нэвтрүүлэхэд баримтлах чиглэл болон радио давтамжийн ашиглалт үйлчилгээний төлбөрийн хэмжээ тогтоох аргачлалыг шинчлэн баталж 5G технологийн техникийн туршилтыг амжилттай хийлээ. Хөдөлгөөнт холбооны дараа үеийн 5G үйлчилгээг 2023 оноос нэвтрүүлж эхлэхээр ажиллаж байна. 5G технологийн нэвтрүүлснээр өндөр хурдны интернет, машин хоорондын холбоо, юмсын интернет үйлчилгээ хөгжиж, харилцаа холбоо, эрүүл мэнд, дэд бүтэц, тээвэр автоматжуулалтын салбарт томоохон дэвшлийг авчрах болно. Сансар судлалыг хөгжүүлэх, үндэсний хиймэл дагуулыг хөөргөх, сансрын технологийн мэдээлэл боловсруулан ашиглах үйл ажиллагааг эрчимжүүлэх чиглэлээр Монгол улсад сансар судлалыг хөгжүүлэхэд баримтлах чиглэл 2023 оноос 2033 оны стратегийг батлан хэрэгжүүлж эхэллээ. Улмаар харилцаа холбооны хиймэл дагуулыг бүтээх, хөөргөх, эзэмших, ашиглах техник эдийн засгийн урьдчилсан судалгааг хийж, хиймэл дагуулын төлөвлөлтийг шинжилэн боловсруулж, нэгдсэн үндэсний байгууллагын харьяа олон улсын цахилгаан холбооны байгууллагад бүртгүүлээд байна. Энэ бол тэр бүр нүдэнд харагдаж, гарт баригдгүйч дижитал дэд бүтэц бүтээн байгуулж, 24 цаг найдвартай ажиллагааг нь хангаж, улс орон даяар Монгол улсын иргэдийнхээ өдөр тутмын ажил амьдралд үр дүнгийн хүргэж байгаа харилцаа холбооны салбарын 12,000 шахам инженер техникийн ажилтнууд, ажилчид, хувийн хөвшил ба төрийн хамттай үүрсэн ахиц амжилт дэвшил юм аа. 2. Цахим засаглал хөгжүүлэх чиглэлээр. Цахим засаглал бол сайн засаглал. Хувь хүн бус технологи засаглалтыг тогтолцоо. Эдийн засгийн хувьд өндөр бүтээмж, өрсөлдөх чадвар, үр ашиг өгөөж нэмдэг засаглалаа. Шударга ёсны хувьд авилгалын хөрс тэжээл болсон хүнд суртал элдвч хэрэгдлийг устгаж, хэн бүхэнд ил тод нээлттэй шилэн 24 цаг гэрэл асах засаглал бол цахим засаглалаа. Цахим засаглалыг хөгжүүлэх талаар дараах ажлуудыг хийж, зарим тулгымцсан асуудлыг шийдвэрлэлээ. Цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулга тусгасны дагуу тоон гарын үсгийн ашиглалтыг нэмэгдүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. 2022 оны 12 сарын 30-ны байдлаар 398,974 иргэн 85,730 хуулийн этгээд 14,249 төрийн албаа хаагч тоон гарын үсэгтэй болоод байна. Төрийн мэдээлэл солилцооны үндсэн систем хурд төрийн 108 байгууллага, хувийн хөвшлийн 269 байгууллага холбогдож 566 төрлийн хязгаарлалтаа мэдээллийг 1.1 тэрбум удаа солилцсон байна. Танилт нэвтрэлтийн дан системд 1,689,943 хэрэглэгч бүртгэгдэж, төрийн 47 байгууллага, хувийн хөвшлийн 111 байгууллагын 218 систем ашиглаад байна. Төрийн үйлчилгээний E-Mongolia системд 71 төрийн байгууллагын 806 үйлчилгээг холбож, 1,484,723 хэрэглэгч бүртгүүлж, 20.8 сая удаа цахим хэлбэрээр төрийн үйлчилгээг авч, 123 тэрбум төгрөгийн шууд ус зардлыг хэмнэжээ. Төрийн үйлчилгээний нэгдсэн систем буюу E-Mongolia системээр дамжуулан хүлээ авах боломжтой лавлгаа тодорхойлтыг төрийн байгууллага албан тушаалтанд натуратар заавал гэрчлүүлэх шаардлагагүй боллоо. Иргэний болон жолооны үнэмлэх, төрсний, гэрэлсний, нас барсны, оршин суугаа хаягийн нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн зэрэг 74 нь лавлгаа тодорхойлт үүнд багтж байна. Төрийн мэдээлэл солилцооны E-Mongolia системээр натуратын үйлчилгээ үзүүлсэн талаарх лавлгаа тодорхойлт, гэрээний цахим хувилбарыг олгох боломжийг хамтран бүрдүүлэх, цахимаар натуратын үйлдвэрлэхийг платформыг хөгжүүлэх, тоон гарын үсгээр иргэн хуулийн этгээдийн хувийн байдлыг тогтоож, баталгаажуулан үйлчилгээ үзүүлэх нөхцөлийг бүрдүүлэх, натуратын үйлчилгээ үзүүлэхэд нийтийн мэдээллийн дэд бүтцийг ашиглах зэрэг натураттай холбоотой асуудлуудыг цэгцлэхэд томоохон ахиц гаргаж ажиллаж байна. Үйлчилгээний байгууллагууд иргэдээс заавал цаасан хэлбэрээр хэвлж авч ирэхийг шаарддаг байсан лавлгаа тодорхойлтыг иргэний өөрийнх нь зөвшөөрлийн үндсэндээр авах боломжийг бүрдүүлж, лавлгаа .e-mongolia.mn цахим системийг 2022 оны 12-р сард нэвтрүүллээ. Эхний 1 сарын хугацаанд 11 байгууллагын 69 нэр төрлийн лавлгаа тодорхойлтыг 15,000 удаа олгосон үзүүлэлт байна. Төрийн байгууллагын хэмжээнд албан ирэх хөтөлбөртөд ашиглагддаг хоорондоо ялгаатай холбогддоггүй 15 өөр системийг нэг дор холбосон DOCX
цахим системийг нэвтрүүлснээр төрийн 5483 байгууллага дотоод удирдлагын нэгдсэн системийн өөр хоорондын ялгаатай байдлаас үл хамаарч цахим хэлбэрээр алтан бичиг солилцдог болж цаг мөнгө цаасны зардал хэмнэх боломж өдөр тутмын хэв ердийн хэвшил болж эхлэл тавигдлаа. Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагаас эрхлэн гаргадаг цахим засаглалын хөгжлийн индексээр 2022 онд 18 байраар урагшлаж 74-р байранд орлоо. Монгол Улсын Их Хурлаас 2021 оны 12-р сарын 17-нд батлсан нийтийн мэдээллийн эрх тод байдлын хууль, хүний хувийн мэдээлэл хамгаалах хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль, цахим гарын үсгийн тухай хуулийн хэрэгжилтэнд анхаарч дээр хуулиудыг дагалдан гарах 17 журмыг засгийн газрын тогтоол болон цахим хөгжүүл харилцаа холбооны сайдын тушаалаар батлуулан мөрдөж эхэллээ. Цахим шилжилтийн хууль эрх зүйн орчин, цахим хувьсгалын тохироог бүрдүүлэхэд онцгой анхаарч ажилласан Улсын их хурлын дарга гишүүдэд талархал илэрхийлье. Хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран төрийн байгууллага хооронд болон төр хүн хуулийн этгээдийн цахим хэлбэрээр мэдээлэл солилцох нөхцөлийг сайжруулах, хүн хуулийн этгээдийн төрийн байгууллагаас авах үйлчлэгээний зардлыг бууруулах, төр цахим үйлчлэгээтэй холбоотой хууль хоорондын давхурдал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж Улсын их хурлд өргөн мэдүүлэхэд бэлтгэж байна. Хүчин төгөлдөр үйлчилж байгаа нийт 430 хуулийг судалж үзэхэд бичгээр буюу цаасан хэлбэрээр гэсэн агуулаг бүхий үг хэллэгтээ 169 хуулийн 869 хэсэг илэрлээ. 169 хуулийн 869 заалт бүгдээр цахим шилжилтийн өмнө хөндөгдсөн цаасан саад юм а. Цаасан хүнд сурталаас цахим хөнгөн сурталд хурдан шилжихийн тулд цаасаар өөрийн биеэр бичгээр гих зэрэг үг хэллэгтээ хүний хүчин зүйлээс хамаарсан хүндрэлүүдийг арилгахаар ажиллаж байна. Төрийн уламжлалт үйлчлэгийг шин шатанд гаргаж, цахим төрийн үйлчлэгээний нэр төрөл, чанар стандарт хүртээмжийг сайжруулах үндсэн чиг үүрэг бүхий төрийн цахим үйлчлэгээний зохицуулалтын газрыг 2022 оны 12-р сарын 28-ны өдрийн засгийн газрын хуралдаанаар цахим хөгжүүл харилцаа холбооны яамны дэргэд байгууллаа. Хурдан төрийн үйлчлэгээний төв, цэгүүдээ Монгол Улсын иргэний ажил, гэр хаанаас ч ойрхон байж хурц үйлчлэхээр бэлтгэлээ бид базааж байна. Нийслэлийн 6 дүүргийн үйлчлэгээний 1-р төв, Улаанбаатар хот дахь төрийн үйлчлэгээний 59 цэг, 21 аймаг дахь үйлчлэгээний 1-р төв, 309 сум суурин газар, нийт 389 байршилд хурдан төрийн үйлчлэгээний төв цэгүүд нээгдэж төр танд хурдан үйлчлэнэ. Нэг цэгээр төрийн 443 төрлийн үйлчлэгээ авах боломжийг бүрдүүлнэ. Өнгөрсөн 30 жилийн туршид иргэн төрийнхөө зүг явж ирсэн бол энэ оны эхний улирлаас төр нь иргэн рүүгээ хүрч очин үйлчлдэг шин хандлага, шин соёл, шин стандарт, шин зүг чиг тогтно гэсэн үг ээ. Заавал дүнжин гарамшигт нэгдсэн үйлчлэгээний төв рүү явах шаардлагагүй болно. Ажилдаа очих, гэртээ харих замдаа хаанаас ч ойрхон хурдан төцсөр үйлчлүүлж цаг мөнгөө хэмнэнэ. Нэгдсэн үйлчлэгээний төв дотор төрийн байгууллагуудын нэг цонхноос нөгөө цонх руу хооронд очдог, очор дараалд үүсгдэг төлбөр мөнгө төлөх гэж нааш цааш явуулгүй нэг цонхноос бүгдийг авах шийдлийг боловсруулсан. Өөрө холбооны операторууд, банкуд, франчайзын сүлжээ дэлгүүрүүд, түргэн хоолны салбарууд шиг стандарттай, соёлттой, хурдтай, хүртээмжтэй үйлчилж, төр хүнд сурталаас хөнгөн сурталд шилжихэд бодтой алхам хийнэ. Хурдан төдснээс эхний ээлжинд ийм Монголиагаас гар утснаас авдаг 2 дахин олон төрлийн үйлчлэгээ авах нөхцөлийг бүрдүүлнэ. Иргэн бүр тухайлаг гар утас, бичиг баримт хэвлэх төхөөрөмж байхгүй. Интернетийн дата бүх хүнд хязгааргүй биш. Хөдөө орон нутаг салбаргүй төрийн байгууллагаарч аймаг сумаасаа үйлчлүүлэх өргөн сонголтыг нээж байна. Ховдоос хот руу, Увсаас Улаанбаатар руу, алсагдсан сумаас аймгийн төв рүү мах шүлөө базаагаад машин онгоцоор алга даарам цаасны төлөө ирж очих чирэгдлийг устгах болно. 3. Мэдээллийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр. Цахим орчинд үндэсний аюулгүй байдлыг хангах тогтолцоог бүрдүүлж, орчин үеийн техник технологийн нэвтрүүлж, төр хувийн хэвшил, иргэний мэдээллийн аюулгүй байдлыг мэдлэг ойлголтыг дээшлүүлж, мэдээллийн бүрэн бүтэн нууцлагдсан хүртээмжтэй байдлыг хангах талаар дараа гарах хэмжээг авч хэрэгжүүлж байна. Манай улсын кибер аюулгүй байдлыг хангах тогтолцоог бэхжүүлж, онц чухал мэдээллийн дэд үдсийг хамгаалах, кибер аюулгүй байдлыг хангах боловсон хүчнийг чадварчлуулах, гадаад хамтын ажиллагааг хөгжүүлэх, кибер халдлага зөрчилтөд тэмцэх бүтцийг бүрдүүлэх зорилго бүхий кибер аюулгүй байдлын үндэсний стратегийг засгийн газрын хуралдаанаар батлууллаа. Тус стратегийн 5 үндсэн зорилттой бөгөөд 2027 он хүртэл 2 үе шаттайгаар хэрэгжинэ. Үндэсний аюулгүй байдал, нийгмийн эдийн засаг тохирол учруулж болох үйлс, мэдээллийн систем, мэдээллийн сүлжээ бүхий онц чухал мэдээллийн дэд үдстэй төрийн 134 байгууллага, хувийн хэвшлийн 82 байгууллагыг тодорхойлж засгийн газрын
2022 оны 207 дугаар тогтоолоор жагсаалтыг батлууллаа. Эдгээр байгууллагууд кибер аюулгүй байдлыг өндөр түвшинд хангаж, хариу үйлс мэдээллийн системийн хэвийн тасралтгүй үйл ажиллагааг хангахснаар төрийн тогтвортой үйл ажиллагаа, иргэдийн тайван ажиллаж амьдрах орчныг бүрдүүлэхэд чухал ач холбогдолтой юм аа. Хүний хувийн мэдээллийн аюулгүй байдлыг хангах нь дэлхийд дахин тулгымдсан асуудал болоод байна. Монгол улс хүний хувийн мэдээллийг хамгаалах хуультай болж, салбар бүрд хүний хувийн мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглах, аюулгүй байдлыг хангах, хүн өөрийн мэдээллийн эзэн байх эрхийг хамгаалсан зохицуултыг тодорхой болгосон. Хуулийн хүрээнд хүний биометрик мэдээлэл буюу дахин давтагдчихгүй бие өгөгдөл болох 637024 иргэний гарын хурууныхээ 2464 байгууллага цугларсан байсныг шалгаж тогтоон их цэвэрлэгээ хийлээ. Мөн хүний хувийн мэдээлэлд гурав дахь этгээд хандсан тухай мэдээлэл хүргэх системийг 2022 оны 5 дугаар сарын 1-ээс нэвтрүүлж 12 дугаар сарын 26-ны өдрийн байдлаар нийт 14 сая 457136 удаа иргэдтэй мэдээллийг хүргээд байна. Олон улсын цахилгаан холбооны байгууллагаас 2 жил тутам гаргадаг кибер аюулгүй байдлын индексийн судалгаагаар манай улс 2017 онд 104-р байр, 2018 онд 85-р байр, 2020 онд 120-р байранд тус тус эрэмблэгдсэн. Дэлхийн хавтгаач, даяаршиж, хил хязгааргүй болохын сүудэртэй тал нь дэлхийн аль ч цэгээс хин нэгэн этгээд компьютерийн араас улс орнууд, компаниудад кибер халдлага хийж, хувь хүний нууцд халдах хохирох болсон. Кибер халдлага нь бит байдлаар довтлох халдлагаас дутахгүй илүү уршиг учруулж, хохироосон олон жишээг дэлхийгээс төдийгүй Монголоос харж болно. Өдөр тутам мэдээлэл хулгайлах, эд хөрөнгө залилах, хүний найма, хөдөлмөрийн мүлжлэг, айлган сүрдүүлэх гэх мэт өв олон дэлхийг хэрсэн гэмт хэрэгүүд гарч байна. Өнөөдрийн байдлаар төрөөс иргэн рүү чиглэсэн төрийн цахим үйлчилгээ, цахим системийн 90 гаруй хувь нь үндэсний дата төв, улсын төсөвт үйлдвэрийн газрын дэд бүтцийн шууд хамааралтай ажиллаж байна. Дата төв дээр байрлаж байгаа төрийн байгууллагын систем өдрөө 2022 оны байдлаар 22 тэрбум удаа хандалт хийгдэж байгаагаас 33% нь халдлагын шинж чанартай хандалт хийгдсэн байна. Энэ тоо жил бүр нэмэгдэх хандлагатай байна. Бид өнгөрсөн хугацаанд төрийн байгууллагууд руу чиглэсэн халдлагыг тоолж чаддаг хэдий ч хувийн хөвчл рүү чиглэсэн халдлагыг өнөөдрийн хүртэл нэгдсэн байдлаар хянах боломжгүй явж ирлээ. Цаашид иргэн хуулийн этгээдийн кибер халдлага зөрчлөөс урьдчилан сэргийлэх, илрүүлэх, таслан зогсоох, хариу арга хэмжээ авах мэдээллийн системийг нөхөн сэргээх үйл ажиллагааг зохицуулж, мэрэгжлийн удирдлагаа хангах нийтийн төвийг байгуулах үйл ажиллагааг жигдрүүлж, кибер халдлага зөрчилтөд тэмцэх олон улсын болон гадаад улсын байгууллагатай мэдээлэл солилцох, харилцсан дуршлаг солилцох, хамтын ажиллагааг үргэлжүүлэх бодлого барин ажиллаж байна. Цаашид цахим орчинд хүний эрхийг хамгаалах, цахим хүчирхийлэл, цахим гадуурхлаас сэргийлэх, хүний эрхийг дээдлсэн хууль эрх зүйн орчныг бүрдүүлж ажиллана. 4. Тоон бичиг үсгийн чадварыг дээшлүүлэх чиглэлээр үндэсний статистикийн хороо харилцан холбоо мэдээлэл технологийн газар хамтран 2021 онд хийсэн өрхийн болон хувь хүний мэдээлэл харилцан холбоо технологийн хэрэглээ судалгаанд оролцогчдын 43.8% нь мэдээллийн ур чадвартай, 38.8% нь харилцан холбооны ур чадвартай, 27% нь асуудал шийдвэрлэх ур чадвартай, 9.8% нь програм хангамжийн ур чадвартай, ердөө 6.4% нь аюулгүй байдлын ур чадвартай гэдэг үзүүлэлт гарсан. Мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах чадвар 10 хүний нэгдэж хүрэхгүй байх гэсэн үг ээ. Бүгд найрамдах Солонгос улсын үндэсний мэдээллийн нийгэмлэгийн агентлагийн буцалтгүй тусламжаар цахим ур чадвар олох төвийг байгуулж, шинэ оны босгон дээр үйл ажиллагааг нь эхлүүллээ. Энэхүү төв нь бүх нийтийн цахим ур чадварыг нэмэгдүүлэх, тэр дундаа харааны бэрхшээлтэй иргэдэд төрийн үйлчлэгийг хүртээмжтэй хүргэх талаарх сургалт судалгааг зохион байгуулж, үндэсний контент үйлдвэрлэгчдийг дэмжиж ажиллана. Мэдээллийн технологи харилцан холбооны салбарын хүний нөөц, ялангуяа төрийн албан тулгамдж байгааг онцгойлон анхаарах шаардлагатай. Төрийн байгууллагын 87% нь програм хангамж, мэдээллийн сүлжээ, мэдээллийн аюулгүй байдал, мэдээллийн технологи, мэдээллийн систем, өгөгдлийн шинжилгээ, хиймэл оюун ухаан, автомат шуултын систем хариуцан ажиллах нарийн мэрэгжилтэн байхгүй байна. Энэхүү асуудлыг шийдвэрлэх хүрээнд мэдээллийн технологийн салбарт хүлээн зөвшөөрөгдсөн олон улсын мэрэгжлийн холбоо стандартын байгууллагаас олгогддог сертификатын жагсаалтыг баталж, дээрх мэрэгчлэр ихтэй сургууль төгсөж, дипломын боловсрол эзэмшээгүйч олон улсад төлийн зөвшөөрөгдсөн сертификат авсан ур чадвар эзэмшсэн амжилтын бодит түвхтэй мэрэгчлэнүүдийг мэдээллийн технологийн салбарт ажиллах боломжийг хангаж, цахим хөгжил харилцаа холбооны сайдын тушаалыг гаргаж ажиллаж байна. 5. Инновац үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр мэдээллийн технологи, их өгөгдөл, хиймэл оюун ухаан, блокчейн суурилсан платформуд, програм хангамж, үндэсний тоон контентыг хөгжүүлж, эдийн засгийн шин секторыг хөгжүүлэх инновац үйлдвэрлэл зорилтын хүрээнд оюун ухаанаа олборлын санаачлалыг хэрэгжүүлж, мэдээллийн технологийн салбарын эдийн засгийн салбарт эзлэх хувийг нэмэгдүүлэх,
тус салбарын хүний нөөцийг чадваржуулах, хөрөнгө оруулалтыг татаж, уул уурхайн түүхий эдэд суурилсан эдийн засгаас ухаан мэдлэг, оюун санаагаа олборлон нэмэн үрдэг, үн цэн шингэсэн эдийн засгаа бүтээн босгохын төлөө ажиллаж байна. Үүний бодит эхлэл болгож, төрийн програм хангамжийн их дэлгүүр mindgolia.mn-ийг нээлээ. Одоогоор тус системд 121 компани 188 бүтээгдэхүүн тавигдаж, том жижиг шин хуучин гэлтгүү үн чанар аюулгүй байдал хялбар шийдэл зэргээр гарааны ижил тэгш хасцуулсан чөлөө төрсөлтөнд орж байна. Төрийн байгууллагууд програм хангамж бүтээж хөгжүүлэх гэж хувийн хвшилтээгээ өрсөлдөдгөө, ажиллах хүчнийг нь булаацалддаггүй, тус тусдаа мөрөөдлийн жагсаалт гаргаж тендер зарлан өөр хаанч ашиглахдахгүй холбогдохгүй системийг захиалдаг, давхурдал хийдэл үүсгэдэг, оюуны өмч их кодыг нь нэгтэг ухаалаг бус худалдаа авалтыг цэгцлэх бүгдийг нэг дороос харьцуулсан сонгох боломжийг бүрдүүлж байна. Дэлгүүрийн туршилтын сарын хугацаанд төрийн өмчө хөдөө орон нутгийн 248 сургууль нэгэн програмыг хэрэгжүүлснийхээ хэрээр төлөх нөхцлөөр худалдаа авч ашиглаж байна. Тус тусдаа тендер зарлахгүй, гар утсан дээрээс өөр тохирох аппликейшнийг сонгон татдаг шиг үүлэн систем суурилсан худалдаа авалтын дэлхийн нийтлэг зарчмыг мөнгөч тэр хэрээр үрж зардал чирэгдэл гаргахгүйгээр худалдаж авах нөхцөл болцоог бүрдүүллээ. Бид Windows програм хэрэглэхдээ оюуны өмчийг нэгтгүү, бүтээсэн Microsoft апдейт хөгжүүлэлтийг нь хариуцдаг шиг хэрэглээний жишгийг энэхүү програм хангамжийн ихтлгүүр бий болгоно. Үр дүнд нь гарааны туршлагатай ямар ч Монгол компани санал шилээ эд материал биш, оюун ухаанаа олборлож бүтээсэн програм системээ үнэлүүлж дэлхийд экспортлох боломж нэмэгдэнэ. Үйлдвэрийн том машин барилга яндангүй учраас нүдэнд харагддаггүйч програм хангамжийн аж үйлдвэрийн салбарт 300 гаруй Монгол компаниуд 2000 гаруй залуучууд ажиллаж хэд хэдэн улсад оюуны бүтээлээ экспортлоод байна. Монгол газрын хөвлөдөх эрдэнэс баялгаас гадна Монгол хүний тархинд үйлдвэрлэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортод гаргаж ихэлсэн залуучуудаа төр ядаж тус болдгоо маа гэхэд ус болохгүй лай болохоос зай болох бодлогыг барьж ажиллах болно. 6. Үндэсний хөгжлийн урд суур. Програм хангамж үйлдвэрлэгчдийн татварын бодлогоор дэмжиж мэдээллийн технологийн гарааны бизнес эрхлэгчд компаниудыг 2023 оны 1-р сараас эхлээ 5 жилийн хугацаанд мэдээллийн технологийн үйл ажиллагааны олсон орлогын албан татвараас чөлөөлөхөөр боллоо. Цахим хөгжил харилцаа холбооны яам, барилга хот байгуулалтын яамтай хамтран үндэсний хаягжилтын мэдээллийн нэгдсэн систем ZIP код, шуудангийн нэгдсэн код, газар нэгжийн тайлбар зэрэг олон хаяг дугаарыг нэгтгэн нэгдсэн хаягтай болох шийдлийг боловсруулж байна. Энэ санг ил тод болгож хэрэглээнд нэвтрүүлснээр шуудангийн үйлчилгээ, газар зохион байгуулалт, такси, дүргэн тусламж, онцгой байдал, бүтээгдэхүүн хөргөл зэрэг төөрөгдөл, саатал арилна. Байгалийн баялгын олборлолт, тээвэрлэлт, борлуулалтын бүх үе шатыг ил тод нээлттэй болгож, олон нийтийн хараа хяналтанд бүрэн авах технологийн шийдлийг боловсруулна. Хулгай дээрэм, алдаа завхрал гарсан хойно хэн нэг хэсэг бүлэг буруутай хайдаг биш. Дахиж ийм үйлдэл давтагдах үндэс шалтгааныг уг үндсээр нь арилгах ихний санаачлаг 24 цаг гэрэл асаах технологийн шийдлүүдийг хувийн хвшил төрийн байгууллагууд гаргалаа. Хулгай хийх боломжтой хулгайчийг төрүүлдэг. Тухайлбал экспортын гол бүтээгдэхүүн нүүрсийг олборлохоос хилийн боомтод хүргэх чанарыг нь тогтоох, хин хизээ хідээр хэрхэн худалдаж худалдан авч байгаа үйл явц биржийн арилжааг төрийн үйлчилгээний нэгдсэн системээр дамжуулж ард нийтийн хараа хяналтанд оруулах болно. Хиймэл оюун ухаан цахим технологиг хуур харга байдгүй. Хиймэл оюун ухаанд ахトゥ хамаатан сад хувийн ашиг сонирхол ёс зүйн дутагдал байхгүй. Бурууг нурааж зүвийг босгох технологийн шийдлийг өндөр хурдаар эрдэс баялаг тендер худалдаа авалт төрийн үйлчилгээнд өргөн хүрээгээр нэвтрүүлэх нь шударга ёсыг тогтоох шалгарсан арга зам юм а. Улсын хилээр нэвтрэх зорчигч тээвэр хэрэгслийн бүртгэл, хяналт мэдээллийн нэгдсэн систем, гадаад иргэний виз бүртгэл, мэдээллийн нэгдсэн сан систем, Монгол улс суугаа гадаад иргэдийн бүртгэл, хяналтын мэдээллийн нэгдсэн системийг тус тус шинжлэх ажилд салбар дундын зохицуултыг хангаж ажиллаж байна. Зөрчлийн бүртгэл, мэдээллийн нэгдсэн системийг 2023 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээ хэрэглээнд нэвтрүүллээ. Анхны шатны 538, лавлагаа шатлын 48, хувийн 60 гаруй эмнэлэг эрүүл мэндийн статистикийн програм даатгалын системтэй холбогдсон мэдээлэл солилцсноор 49,000 хэрэглэгчийн эрүүл мэндийн цахим карт одоо өнөөдрийн байдлаар үүсэж байна. Монгол улсын өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа шилдэг багшийн бэлтгэсэн цахим хичээлийг суралцагч нь орон зай цаг хугацаанаас үл хамааран насан туршдаа суралцах цахим контентын нэгдсэн санг боловсрол шинжилгээ ухааны яамнаас санаачилж мэдлэн эмээн сургалтын нэгдсэн платформыг нэвтрүүлж 2022 оны 3-р удирлын байдлаар 5017 багш 3642 контент боловсруулах санал ирүүлснээс 1862 хичээлийг байршуулж 1 сая гаруй хэрэглэгч хандсан байна.
баруун хязгаар ажилтг сайн багшийн хичээлийг говийн хүүхэд зүүн аймгийн сурагч шав орж болох нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Бяцхан иргэдээ адстаа азгүйгээр нь ялгуурладаг цэцэрлэгийн суглааг таслан зогсоосон засгийн газрын шийдвэр бодтоо үр дүнгээ өгсөн. Газрын кадастрын нэгдсэн системд газар өмчлөгч, эзэмшигч, ашиглагчдын хүсэлтийг шийдвэрлэх, газрын бүртгэл баталгаажуулах, цахимжуулах ажлыг хэрэгжүүлснээр улсын хэмжээнд нийт өмчлөх хэрэг үүссэн 577,180 газар, эзэмших хэрэг үүссэн 457,534 газар, ашиглах хэрэг үүссэн 5,963 газар буюу нийт 979,697 газар тус тус бүртгэж баталгаажсан байна. Хот байгуулалтын кадастрын цахим системд эргэн хуулийн этгээд барилга барих хүсэлт гаргахаас эхлээд архитектур төлөвлөлтийн даалгавар, барилга байгууламжийн ажил эхлүүлэх, үргэлжлүүлэх зөвшөөрөл болон ашиглалтанд оруулах комиссийн дүгэлт гарах зэрэг шат дараалсан сүүлийн ажиллагааг цахим орчин төлөө авч түргэн шуурхай шийдвэрлэх боломжийг бүрдүүлж салбар дундын уялдааг хангаж цахим хөгжүүл харилцаа холбооны яамны зүгээс мэдээллийн аюулгүй байдлын эрсдлийг үнэлж нийтийн мэдээллийн системтэй холбож ажиллаж байна. 7. Засгийн газраас 2023 онд цахим шилжилтийн талаар баримтлах бодлого чиглэл хэрэгжүүлэх арга хэмжээний талаар цахим хөгжлийн дэмжих хуулиудын хэрэгжилтийг хангаж цахим үндэстэн болох үйл хэрэг өндөр хурд нэмэх мэдээллийн технологийн үр дүн салбар бүрт эргэн бүхэнд хүргэх зорилгоор заавал биеэр эсвэл цаасаар мэдээлэл солилцохоор заасан эргэн хуулийн этгээд төртөө болон өөрөө хоорондоо хамтран ажиллах үйлчлэгээ авахд чирэгдэл учруулж болох хууль тогтоомжуудын судалгаа хийж хууль хоорондын давхардал хийдлийг арилгах зорилгоор зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Үндэсний дата төвийн үйл ажиллагааг олон улсын дата төвийн хөгжлийн чиг хандлагад нийцүүлж, төр хувийн хэвшлийн түншлэлд тулгуурлан клауд провайдер хэлбэр шилжүүлэн үндэсний клауд дэд бүтцийг бий болгож, хоорондоо зохицтгүй тоног төхөөрөмж техник хангамж үүсгэдэг асуудлыг цэгцлэх ажлыг эхлүүллээ. 2023 оны 1-р сарын 1-ээс эхэлж хэрэгжсэн зөвшөөрлийн хуулийн дагуу зөвшөөрлийн нэгдсэн санг үүсгэж зөвшөөрөл олгох, сунгах, цуцлах үйл ажиллагааг бүрэн цахим хэлбэр шилжүүлэх, түүнчлэн хуулийн этгээдийн улсын бүртгэлтэй холбоотой үйлчилгээ, санхүү, татвар болон нийгмийн даатгал зэрэг төрөөс хуулийн этгээдтэй холбоотой бүхэл үйл ажиллагааг цахим нэг цонхон төвлөрүүлж E-Mongolia-д холбож бизнес эрхлэхэд таатай нөхцөлийг бүрдүүлсэн e-business платформыг бий болгож энэ удирдлагаа багтааж хэрэглэгчдэд танилцуулахад бэлэн болоод байна. Энэ платформ нэгдснээр хүн хуулийн этгээд дэлхийн хаанч байсан Монгол компани байгуулах, тусгай зөвшөөрөл авах, сунгах, татвар, нийгмийн даатгалаа төлөх боломжтой болох ёстой. Бизнесийн үйл ажиллагаа ил тод тунгалаг болж гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл нэмэгдэж хамтран ажиллах сонирхлыг татах боломжийг бүрдүүлэхэд Улсын их хурлын эрхэм гишүүд та бүхнийг дэмжиж ажиллахыг хүсэж байна. Монгол Улсын Засгийн Газар Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацтай хамтран хэрэгжүүлэх ухаалаг засаг хоёр төслийн хүрээнд төрийн цахим үйлчилгээний суур дэд бүтц болох үндсэн болон дэмжих системийг өргөтгөө хөгжүүлж бүх шатны төрийн байгууллагыг холбох дундын үүлэн шийдлийг нэвтрүүлж тоон гарын үсгийн дэд бүтцийг иж бүр нэрэн шинжиллээ. Үндэсний дата төвийн хүчин чадлыг нэмэгдүүлж кибер аюулгүй байдлыг хангах дижитал эдийн засгийн өсөлтийг дэмжинэ. Сансар судлалыг хөгжүүлэх зорилгоор сансрын эмэгтэй нисгэж бэлтгэх сансар судлаар Оросын холбооны улсын Роскосмостой хамтран ажиллаж байна. Бээжин төвтөө Аз Номхон талаан сансрын хамтын ажиллагааны байгууллагын буцалтгүй тусламжаар Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны их сургуулийн газар зүүн тэнхимд бүгд найрамдах хятад ард улсын цагуурийн FI2 хиймэл дагуулаас мэдээ хүлээн авах газрын станцын лабораторийг байгууллаа. Хиймэл дагуулын газрын станц ашиглалтанд орсноор Монгол Улсын нийт нутаг дэвсгэрийг хамарсан байгаль цагуурийн мэдээллийг цаг тутамд авч ашиглах боломж бүрдэнэ. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ цахим шилжилтийг бүрэн хийж тоон бичиг соёл түгэн дэлгэрхийн их үндэс итгэл найдвар нь Монголын ард түмэн юм а. Аливаа шин соёл хандлагад нэгэн зэрэг хурдан суралцдаг, дасан зогцдог онцгой шин чанартай мэдээлэл солилцооны хурдаар агуу их эзэнт гүрний тулгыг тулж галыг асаасан их түүхтэй 20-р зуунд бүх нийтээр бичиг үсэг тайлагдсан амжилтаараа ЮНЕСКОгийн шагнал хүртэж байсан бахархалтай монголчууд 21-р зуунд тоон бичиг соёлыг үндэснээрээ хурдтай өөрөмшүүлэн хэвшил болгож чадсан улс үндэстэн болно гэдэгт итгэл төгс байна. Цахим шийдлэр хүнд суртлыг хална. Цахим биржээр нүүрс газрын баялагта ард иргэдийн хараа хяналтыг тогтооно. Цахим танхимаар үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө хүндэтгэн хүлээ авч төр ба иргэн үргэлж холбоотой байна. Цахим дэвшлэр бизнес хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлнэ.
Энэхүү шинжилгээг илүү үр дүнтэй хэрэгжүүлэхийн төлөө Монгол Улсын засгийн газар цаашид хичээ ажиллах болно. Өсөлт, үр дүн, өгөөж бүтээмжийн төлөө илүү өндөр хурдаар, илүү өргөн хүртээмжтэйгээр шийдъя. Цахимаар засъя. Анхаарал тавьсанд баярлалаа. Тагч мод үйлчлэн. За мэдээлэл хэллэр